Энэ хуурмаг шинжлэх ухааныг сурталчилж байгаа хүмүүс зорилгоо эхлээд тавьдаг. Дүгнэлтээ. Ихэнхдээ юу гэж юм гэхээр Монгол бол агуу дүүрэгтэй, агуу ард түмэн. Тэгэхээр үүнийг нотлохын тулд шинжлэх ухаан оршдог гэж шууд ярьна. Зорилгоо эхлээд тавьсан судалгаа чинь баримтыг хайхраа болж байгаа. Зөвхөн зорилгод үйлчлэх тэр зөв гэж үзсэн нэг юмыг зөв гэж үзээд үүнийг нотлох зорилгоор судалгаа хийгээд ирэхээр судалгаа биш болчихж байгаа юм. Өөр судалгааны чинь үндсэн зарчим нь зөвийг хайх биш шүү дээ. Судалгааны зарчим чинь үнэнийг хайх байхгүй. За тэгтэл Монгол улс оршин тогтнох нь зөв үү? Зөв. Монгол улс агуу түүхтэй байх нь зөв үү? Зөв. А тэгтээ түүхийг судлахдаа агуу түүхтэй болох гэж судалдаггүй. А тэгэж судалдаг гэж байгаа маань бол хуурмаг болчихж байгаа. Гүн гүнзгий сэтгэх Thinkers Podcast.